сайн байна уу? Одоо би санаа ингээд гулгаад байж байна. Бас нэдэ санаа ингээд гулгах чинь бас нэг амаргүй байдал байна. Бас иймэрхүү нэг би бас тэр дээрээс тэр гулгаад ирлээ. Тэ мөнчлэг их бэрхэл байд юм байна. Ерхэд моддод ерхэд нэг иймэрхүү байж ороод нилээ салхитлаа л байж байна юм л бас нилээ их юу шүү. Сая одоо хэд унчихтэй юм бэ? Тэ мөн ч унаад энийгээ буцаагаад хийгээд зүгээр юм байна. Одоо өөргөө харъя. Би бол нэг иймэрхүү байдалтай явж байна. Одоо анх удаа санаар голхов бас санаар голхов бас гоё байна гоё юм гоё юм хэвчээ. Гоё юм. Хэвчээ. Гэтэ бас их жоохон надад жоохон бас нэг аюултай бас буурч юм удаа гэж санаг. Заас ерхэд миний сонир сайхан ерхэд нэг иймэрхүү л байна да. Санаар голхос. Йой. Нилээ өндөртөөр гараад тэгээд эндээсээ ингээ буунда түр доошоо буунда. Яаж ийм буунда. Заас баяртай 1 2 3 пас.